цэцэн их сонирн практикууд байгаа юм байна лээ. Би цэцэд улсын хурлыг төлөөлж оролцсон, бүх хурлаанынхаа протоколыг авах гэдэг хүсэлт явуулсан. Тэгсний маш сонирхолтой. Цэц өөрөө дотоод журам гаргаад протокол болон тэмдэглэл гадагшаа гарахгүй гэдэг журамтай юм байна. Тэнд юу яригдсан гэдэг яг бичвэрээр нь. Ягдвал тэнд дотор маш сонирхолтой одоо үндсэндээ бол шүүгч ийм үйлдэл хийсэн бол шүүгч галамдшлаас зайлуулах тур хэмжээний үйлдэлүүд байгаа хөөхгүй. Тухайлбал яг сайн нэмдэрч гişüntнийхтэй ойлголтын зөрүүтнүүд байгаа байхгүй. Хурал даргалагч нь та ийм хууль хийсэн гэж байгаа. Учлаараа энэ миний санаачилсан хууль биш. 12-оос 2008-аас 12 онд улсын хурлын баталсан хууль. Энэ нь ерөнхийлөгчөө санаачилсан хууль. Гэхдээ отгүй та ингэж боддог гихмичлэнгэр яг ийм энийг тэмүүж хийсэн, хууль зүйн сайд байхтай хийсэн гэсэн тийм ойлголттой юм л бүр хууль хизээ батлагдсан энэ тухай тэр одоо хууль жиргсэн байлын тухай шүүхийн тухай хууль гэд хариулах хуулиудын тухай тэ маш субъектив би ингэж бодож байгаа учраас наа чин гарахгүй гихмичлэн тийм тайлбартай дандаа тэгэхээр энэ өөрөө ерөөсөө үндсэн хуулийн шүүх эсвэл үндсэн хуулийн манаач гэхээс илүүтэйгээр тэнд зүгээр л хууль тогтох сууж байгаа байхгүй би ингэж бодож байна гэдэг ийм дүр зурагтай. Бүр би тэр протоколуудаа бүр яг бичвэрээр навж гаргаж харуулах гэдэг. Юу гэж асууж байгаа? Ямар байр суурь илэрхийлж байгаа? Тэнд ерөөсөө маш субъектив бөгөөд хувь нээрүүл явж байгаа байхгүй сүлдээ бүр. Тэр тайлбар үндэслэл сонсох тухай биш. Би бүр дахин тахиалаад уучлаарай та нарын шаарж байгаа юм чинь буруу бүр ийм байна. Улсын хурлын итгэмжлэн төлөөлөгчийн бичгээр явуулж байгаа тайлбар болон хуралдаан дээрээд амаараа тайлбарлаж байгаа тайлбарлч нь үндэслэл болд юм а гэдэг хахад үгүй та нар тогтоол дээр үндэслэл бичээгүй учраас гингуудаа шийдвэр гаргачихж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол ерөөсөө үндсэн хуулийн цэц, ерөөсөө цэц биш байна. Бидний хууль тогтоомжийн процессыг сайжруулахгүйгээр бол зүгээр л 9 хүнд огт сонгогддоггүй 9 хүнд хууль тогтоох эрх мэл өгсөн юм байл. А дээр нь одоо энэ үндсэн хуулийн цэц чинь үндсэн хууль тогтоож эхэлнэ. Дахиад бид нас одоо хараарай. Дараагийн марга. Энэ бол одоо бид хуулийн орчныг сайжруулах гээд бол тэнд шинжилгээний яриа байхгүй, тэнд ухаалаг үндэслэл байхгүй, тэнд судалгааны тоо баримт байхгүй. Тэнд нэг мөсөн одоо шийдвэр гар. Одоо чинь яг дахиад яг саяны яриа гэж байхгүй. Монгол улсын хэмжээнд давзаалтах шатны шүүх Улаанбаатар хотод ганцхан захиргааны шүүх төр ганцхан байгаа байхгүй. Тэ энийг үндсэн хууль зөрчсөн гэж та нар үзэхгүй байж ч яагаад аймагаас аймаг руу дүүргээсээ дүүрг рүү очиж байгаа. Жишээ нь сонгон хайрхан дүүргийн иргэн хаан уулдаар очихыг одоо үндсэн хууль зөрч чинь гэдэг га мөртлөө Баян уулгийн аймгийн иргэн Улаанбаатар хотод ирж дав залтыг үндсэн хууль зөрчшөөгүй гэж үзээд байгаа юм байх гэхдээ тайлбар واخхгүй. Тэр хамаагүй гээд яг сайн энэ дэр гүшүүн хэлсэн тайлбар надад хэлсэн. Захиргааны дагнасан шүүх бол 2003 онд байгуулагдсан учраас бол одоо сүүлийн үеийн шүүх учраас зөвшөөрч байгаа гэж байгаа юм. Тэгэхээр 2012 онд байгуулагдсан эрүүгийн болон иргэний давзаалах шатны шүүхийг яагаад тэгэхээр болохгүй гэж үзэж байгаа. Маш сайн.